Мөн. Мэдж бичлэг гэж камера оруулаад. За ингээд миний камер орсон. За сайн байна уу? Өнөөдөр би сургуулиараа их засварлагаанаар ингээд би ингээд та нартай цаг гаргаж байгаа шүү. Одоо ингээд ер нь бол би ингээд level ээ ахисан. Тэгээд шинэ skill ээ өчигдөр бүр өгөөрэй 12 цагт гэж сэтгэлээ барин байж хийсэн мөлий. Та нэрээ subscribe дараарай. Subscribe, like дараарай. Хэдүүлээ олоолаа усан дээр шүү. Энэ удагч дундаа сахарын шижинтэй хүн байна уу? Би сахарын шижинтэй би тарт мэдээлэл өгөх гэхээр сахаргүй тийм чихэр шоколад идэр байдгийг шүү. Та нар сахарын шижин туссан бол бас санаа зовох хэрэггүй. Нэрээ та нараас ганцхан л гуйх зүйл байгаа шүү. Надад subscribe дараач. Subscribe дараал би илүү их штэ бичлэг оруулна. Та нар аниме үзэх дуртай юу? Анимедээ гой гой орчуулгатай доор нь орчуулга гаргадаг тийм монгол хэлтэй тийм анимууд байвал анимууд үзмээр байвал хэлээрэй. Коммент дээр бичээрэй. Тэгвэл тэгээд гэрлөө хоочж байгаа би танад бичлэг хийж өгч болно шүү. Зөв нь одоохондоо багш ирж байгаа шиг байна. За энэ үрээд бичлэгээ дуусгалаа.